Яг нөгөө нөөрэө бэлдсэн. Тэгээд ингээд хөлцаад өдрийг хөлөөлж өгч жоод байгаа шиг байна. За. Би яваасан энэ үйл ажиллагааг санаас өччих. За. Буян буцаж хэрэгтэй бороо шиг асардгаа тэгэл нийслэлийн алдарт үеч Бринлийн эрдэмчин мөнхийн үлэг гал уяа, төмний их гал уяа, жотлон том судалтааны төвийн зөвлөл Амаран Баяхөө, Скотер ангийн алзан сумын ангийн алдарт үеч үзэн сайхан нэгтэмний гоон хүлэг, Баатрийн төвшин зүгс, Бэ Зэрэн Баатар, Захийн Дурсан Балтан болон Төвний Хүүн Нэгмар Баяр, Арганаа ангийн их Тэмэр сумын уул, Төмөр Баатрийн цаг баяр, Булган ангийн алдарт үеч дэрвэн Цэ амар санаа, Солон цус ажилт амьдарч буй эдгээр нэг тахан дүүс мөнх төвшин, Бат тулаг, Сагсгийн дүүлхавхын ажилтнаа сараа гэж хэлэв. Бат дараг байна. Баяж үүдэн дээр нь зураг авчихна. Бат. Ярдэг мэрдэг мөртлөө байна. Бүх юм дотор. Дуртлагын дээр юу мөнд нөхөд нэмэлт тоноглоод мөртлөө. Хүсэгээр үнэхээр хэлэхэд хостел стад олон хүний амнаас ирэх үед яг л юм шиг үүсэх үү. Грамм стар их сэнхий зориулт автан шиг үүсэх үү. Монгол улс эцсийн газар эрүүл мэндийн сэтгэлийн нэрийн өмнөсгүй мэндийн сэтгэлийн сэтгэлийн хэрэгсэн юм. Энэ гоё үлгэрүүдийг хүүхдүүд унших юм бол их сайхан болно гэд. Нэгдүгээр нь тэгэж одоо хандив үгэй гэж байна. Энэ коронавирус талбартаа тэмцэж байгаа энэ эмгэн ашигтнууд сайхан сэтгэлээр өдөө өгөө гэж хэлж байгаа гэж. Тэгээд ийм утга авьяас хэлсэн байх. Энэ коронавирустай халдвартай тэмцэж байгаа эмхийн эмч ажилтнуудад өгнө гэдэг ээж аавыгаа одоо шалгаасаар болов өнөөдөр. За тэгээд миний хүү үг хэлэхгүй. Оо тийм ба. Коронавирусыг заавал устгараа гэдэг юм жоо. За хэлээ. Тэгвэл энэ таван болтноогийн ээж аавыг хэвлүүлсэн байна. За энэ үлгэрүүдийн уншаад үзэхээр бол үнэхээр гайхалтай. Үлгэрийг бол багийн одоо яанда хандлж байгаа юм бэ? Дээрэс нь бас ингэж гоё номнуудаа ингэ авчирч хандлж байгаа юм байна. Үлгэрийн хамаарал. За, маш их баярлалаа. Маск гэдэг нь коронавирус хандлах хүний дараа үүсэж байгаа хамаарал. Өөрчлөсөн сэргээлт бэлэн байдлыг хангах үүсэл шинэ сэтгэлийн хандлага